За хөтөлбөртөг өргөжлүүлэн хамтаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Инженер зөвлөжийн булангаа та бүхэндээ өргөжлүүлэн хүргэе. За өнгөрөх өдөр бол үзэгч та бүхэндээ бас одоо хэрэгцээтэй байх хуванцар стандарт цонх гэдэг маань одоо ямар цонхыг стандартын шаардлага хангасан цонх байт юм бэ гэдэг талаар бол инженер Насанбат та бүхэндээ зөвлөж хэлсэн байгаа. За тэгвэл одоо мэдээж тэр стандарттай цонхыг бас үйлдвэрлэх стандартын шаардлага хангасан үйлдвэр бас одоо байх хэрэгтэй тийм ээ. Тэгэхээр энэ талаар бас мэдээлэл өгөхөөр топ цонх компани одоо инженер Насанбат та бүхэндээ зөвлөнө. Өглөөний мэнд хүргэе танд. За баярлалаа, өглөөний мэнд хүргэе. За баярлалаа. За үзэгчдээс өглөөний мэнд хүргэе. За энэ удаад бид нэр урд нь өдөр цонхд хэрхэн сонгох вэ гэдэг талаас ярьсанаас зөвлөгөө өгсөн. Тий. Одоо болохоор энэ цонх хийж байгаа үйлдвэрүүд бас ямар стандарт шаардлага хангасан үйлдвэр байх хэрэгтэй юм бэ? Ямар шугам байх хэрэгтэй гэдэг талаас зөвлөгөө өгж бодож байна. Хамгийн гол нь стандартын шаардлага хангасан яг технологийн зааврын дагуу одоо тийм бэлдсэн тийм шугамд тийм үйлдвэрээр хийсэн цонх нь бол тэмдгийн шаардлага хангадаг, стандартын шаардлага хангадаг. Тийм учраас тодорхой одоо үйлдвэрээр бэлдсэн, тодорхой шаардлага хангасан юм цонхны үйлдвэр бэлдсэн цонхыг одоо аваарай гэж нэг үзэгчтэй зөвлөж байна. Ингэснээр одоо баталгаатай, бас тодорхой одоо уух одоо эзэнтэй бус хаягтай гэдэг ярьдаг шүү дээ. Тийм үйлдвэрээ сонгороо гэж хэлж байна. Бас олон жилийн эдлэгээд авах чадвар өндөр байна шүү дээ. Тэр хэмжээгээрээ тийм ээ. Тэгээ одоо үйлдвэрүүд ихэвчлэн одоо бүрэн автомат болсон байна, бүрэн шугамтай болсон байна. За жишээлбэл одоо манай хамгийн гол дутагдал одоо энэ шилэн багцнаар сүүлийн үед их дулаан алдж байна. Шилэн багц одоо энэ шилэн багц гэж ярьдаг. Шилэн багцын одоо бэлтгэх үйлдвэр гэж байдаг. Шилэн багц бэлтгэх үйлдвэр нь бол тодорхой одоо стандарт, тодорхой шугам тэндээ таарсан одоо тийм тоног төхөөрөмжтэй болсон хүчинтэй тийм байдгаа. За ингээд шил одоо энэ шилэн багц байж байна. За энэ шилэн багцыг бэлддэг үйлдвэргээд одоо тустай байж байна. За энэ шилэн багцын үйлдвэрүүд ямар үйлдвэр байх вэ гэвэл одоо энэ хөнгө цагаан гуурцыг нугаалдаг дотор хөнгө цагаан гуурц байж байна. Нугаалдаг тоног төхөөрөмжтэй байна. Энэ дотор одоо цамтуулдаг үрэл гэж байдаг. Тэр үрлийг тодорхой хэмжээгээр хуваар шахдаг тоног төхөөрөмжтэй байна. За энэ шилээ зүсдэг, ирмэлдэг энэ тоног төхөөрөмжтэй байна. За энэ гуурцан дээр наадаг бүтээл цав гэж яриад байгаа одоо бид нэгдүгээр юм цав. Хамгийн гол нь гуурцан дээр наадаг бүтээл цавгаа яг жигээд бүдийг наадаг юм тоног төхөөрөмжтэй байх хэвээр. За энэ гаднаар энэ дүргэлтийн цав гэж ярьж байна. Энэ дүргэлтийн цавгаа бас автоматаар даралтаар шахдаг. Гарааргаар биш. Тэгэхээр одоо энэ өөр одоо усанд норохгүй одоо янз бүрийн одоо усанд нэвчихгүй тийм болж өгдөгөө. Тийм учраас энийг ийм одоо үйлдвэртэй байхад үйлдвэрсэн одоо шил цантахгүй хөдөлгөхгүй гэдэг зөвлөгөө өгч байгаа. Шил одоо нэг хөндөд хоёр хөндөд шилэн багцыг үйлдвэрлэхийн тулд тусгай одоо том дамжлаг машинаар шил орж угаадаг нэгдүгээр. Угаадаг том төхөөрөмжтэй байх хэвээр. Дараа нь тэрийг тодорхой ёоны гэлээр шардаг. Одоо хаана одоо ямар юу байна одоо ёоны гэлээр шараад бас тодорхой энэ микробыг устгачдаг. Тэгээд гуурцнаар наадаг бүтээлийг ингээд тодорхой том төхөөрөмжөөр наагаад ингээд наагчдаг. Тэгээд даралтаар ингээд шахдаг тэрийг даралтаар шахдаг. Тэгсний дараа дүрэлтийн цавгаа тодорхой автоматаар даралтаар бас шахаж өгнө. Дүрэлтийн цав гэдэг чинь хасаг бас 40 градус өөр хөлддөг юм оюун цав гэдэг байхгүй юу? Энэ гараар хийснээр алдаа гардаг, нүх гарчдаг. Тэгээ энэ дотор тийм учраас тоног төхөөрөмжөөр хийсэн шилийг сонгоод гэж хэлж байгаа. Ингэж яг цэвэр утгаараа вакуум цонх болох нь шүү дээ тий. Тэгжээ вакуум цонх болно. Тэгжээ стандартын шаардлага хангана гэсэн. Тийм учраас яг хэрэглэгчтэй зөвлөхөд бол одоо тоног төхөөрөмжийн үзээ, үйлдвэрийн үзээ. Тэн дээр бүрэн одоо автоматар угаадаг, автоматар даралтаар шахдаг, автоматар одоо өөрийнхөө яг технологиор 30-40% одоо шахдаг цантуулдаг өрөл мөрний шахдаг тийм үйлдвэр дээр очиж яг үйлдвэрийн тоног төхөөрөмжийн үзээ. Доорож шилэн багцны үйлдвэр ихтэл доорож 13-4 тоног төхөөрөмжтэй байдаг. Тэгснээр одоо бүрэн гүз технологийн шаардлага хангасан шил гарна шүү дээ. Аль нэгэн дотор байх юм бол одоо шаардлага хангаагүй гэсэн үг. Тийм учраас үйлдвэр дээр нь очиж үз, ийм тоног төхөөрөмжтэй байна уу гэдгийг нь очиж үз. Тэгэхгүй бол одоо гарааргаар бэлдсэн үйлдвэр бол 1 жил, 2 жилийн настай. Тэгээд дахин одоо шилээ дахиж энэ цонхоо дахиж 2 зардал гарна гэсэн үг. Ийм үйлдвэрт хийсэн цонх бол нэг доор ээж нэг 5-аас 10 жилийн настай. Бүрэн одоо дулааны хадгална, дулааны хэмнэн дээр дулааны хэмнээс гадна одоо та дулааныхаа зардлыг одоо 20% хэмнэн шүү дээ. Гэсэн үг одоо ийм вакуум цонхны ач холбогдол нь одоо бас ийм тооцоо байдаг л да. За одоо нүүрс төлж байгаа айлуудын 30% нь одоо энэ дулаан вакуум цонхоор бүх айлуудыг ингээд одоо вакуум цонхоор болгоход одоо 3 дугаар хороолол, 4 дугаар хороолол, 1 дугаар хороололд байна ийм одоо бүх айлын
цонхыг вакуум цонхоор солихоор нэг одоо 5 дугаар сахилгаан станцтай нэг ийм зардал гаргах тийм хэмжээнэ гэсэн тийм тооцоо бас гарсан байдаг. Дараагийн станцыг бас барих хэмжээний зардлыг хэмнээд гаргачихна шүү дээ. Тэгэхээр хөлөмжийг бууруулах. За бас одоо нүүрс одоо хэмнэх одоо бас байгаль орчинд ээлтэй бас ногоон гэдэг утгаараа одоо энэ цонх одоо бас явж байгаа. Тэгэхээр вакуум цонхны стандарт үйлдвэрийн хамгийн чухал хэсэг нь бол шилэн багцны одоо тоног төхөөрөмжүүд хамгийн чухал байна шүү дээ, тий. За дараагийн бас одоо төхөөрөмжүүд үйлдвэрт одоо хамгийн чухал зүйлүүд нь бас юу байх вэ, тий? За дараагийн бас цонхны үйлдвэр мэдээж энэ хунтар цонх, металл цонх гэж байдаг. Энэ хунтар цонх нь энэ болохоор өнгөтэй цонх, энэ цагаан цонх байж байна. Бас энэ металл цонх байж байна. Металл цонхны үйлдвэр нь тусдаа тоног төхөөрөмжтэй байна. За хунтар цонхны үйлдвэр тусдаа тоног төхөөрөмжтэй. За бас энэ өнгө цонхны үйлдвэр тусдаа тоног төхөөрөмжтэй байдаг. За өнгө цонхны үйлдвэрт бол тусдаа одоо өнгөтөр наагаад наасан байгаа одоо ингэж шаваас гэж одоо энэ болонд гаргаж авдаг. Одоо энд харагч байна одоо энд. Тэгэхээр энэ тий энийг одоо шаваас гаргахгүйгээр зүгээр шууд зураас шиг юм наагаад өөр авчдаг. Сүүлийн тоног төхөөрөмж тийм болцсон юм. Энэ шаваас шууд одоо энэ нэгсэндээ энэ өнгө алдахгүй л гэж л. Тий. Энэ дараа одоо энэ яг хөө энийг хоёр наагаад энэ дээр ингээд одоо тусгай машинаар аваад ингээд буддаг. Тэг будахгүйгээр зүгээр шууд ингээд зураас гарна гэсэн үг. Тийм сүүлийн тийм тоног төхөөрөмж нэвтэрсэн байгаа энэ өнгө цонхон дээр. Тэгснээрээ та тийм тоног төхөөрөмжтэй цонхыг сонгоснороо та одоо ийм сайхан одоо үзэмжтэй харагдах юм цонхыг сонгоно гэсэн үг. За бас хунцар дээр бас нэг юу байгаа. Одоо тоног төхөөрөмжийн сайн үзэх хэрэгтэй л дээ бас. Сүүлийн тоног төхөөрөмж дээр байж байгаа гар аргаар хийсэн тоног төхөөрөмж одоо өөр шүү дээ бас. Цонх. Тэгмээс хунцар дээр дор хаяж бас л нэг 12-аас 13 тоног төхөөрөмж нийлжээж хунцар тоног төхөөрөмж бүрдэнэ. Тэгжиж одоо нэг бүрэн шаарал хангасан тоног төхөөрөмж гарна гэсэн үг. Эдгээр бүгд автомат уу тий? Бүгд автомат. Одоо жишээл гурвалжир тайрна, наан, за тэгээд цоож дэмнэх хухан, за шил аргачаа гаргана. За тэгээд дээрэс нөгөө төрөлдрийн фризерүүд, нөхний фризерүүд гарна, усны сугийг гаргана. За хоорондоо холбооны фризерээр тэгээд шүрээпийн машинуудаа шүрээвтэж гаргана. Жишээл одоо энэ бариулын нөхөгч гэсэн одоо автомашин ухаж гаргана, тодорхой хэмжээтэй энэ ч өөрөө 3 нөх гаргана хэмжээтэй. Усны айлгын нөх гэж байгаа. Усны айлгын нөхийг бас автоматар гаргана. Тэгснээр энэ бүрэн тоног төхөөрөмжөөр гаргасан цонх бол одоо өөрөө стандарт шаардлага хангасан цонх гарнаа л гэсэн. Доор хаяж нэг 12-аас 13 тоног төхөөрөмж нийлжиж нэг технологи нэг шугам болно гэсэн. Тэгснээр чанартай сайн цонх гарна гэсэн. Одоо энэ шүрээпч гэдэг одоо гар аргаар хийх маш автомат шүрээпээр ингээд машинаар автоматар өршөөлдөд. Тэгснээр бат өх болчихно гэсэн үг. Тэгснээр алдаа гарахгүй гэсэн үг шүү дээ. Алдаа гарахгүй. Тэгээд мэдээж ажиллаж байгаа хүмүүсийн одоо хөдөлмөрийг хүртэл хөнгөвчлөнө гэсэн үг шүү дээ. Тий. Мэдээж гар аргаар хийнэ гэдэг чинь бага зэргийн бас хаяа нэг хэмжээ алдах тохиолдол байх. Автоматар бол яг тоочны хэмжээгээр гарна гэсэн үг шүү дээ, тий. За жишээл одоо ийм бүрэн тоног төхөөрөмжтэй одоо үйлдвэрүүд Монголд бол бас нэлээд олон байгаа. Монголд цонхны одоо 250 гаруй үйлдвэрүүд байдаг гэдэг. За түүний одоо 50 буюу 100 гаруй үйлдвэрийн бүрэн тоног төхөөрөмжтэй байгаа. Яг технологийн шаардлага хангасан тоног төхөөрөмжтэй үйлдвэрүүд бас 80 гаруй үйлдвэрүүд бас байгаа. Бас энэ дотроос бас ABC гэж манай бид бас ялгаж байгаа. Тийм учраас энэ тоног төхөөрөмж сайтай, технологи сайтай, яг технологийн картны дагуу хийж байгаа тоног төхөөрөмжтэй шугамн дээр үйлдвэрсэн ийм цонхыг одоо сонгороо гэж зөвлөх байна. Топ цонх компанийн хувьд бол яг одоо ямар ангилалд багтаж байгаа үйлдвэр вэ? За одоохондоо бид яг мэдээж шалгуулж байгаа. Бид ангиллаа бол бид ABCD гэсэн ангиллууд гарцсан байгаа. Тэгээ бид нар манайх бол нэг дунд түвшин нэг V түвшинд явж байгаа гэж бид ойлгож байгаа. Бас нэг автомат тоног төхөөрөмжтэй хунцрын тоног төхөөрөмж бол солонгосын тоног төхөөрөмж бид авч ирсэн байгаа. 12-аас 13 тоног төхөөрөмж хунцар дээр байж байгаа. Металл дээр бол бас нэг 7-8 тоног төхөөрөмжийн дамжлагтай байж байгаа. Шилэн дээр шилэн багцны үйлдвэр бүрэн хэмжээний үйлдвэр оруулалт ирсэн байж байгаа. Энэ дээр бас нэг 7-8 тоног төхөөрөмж байж байгаа манай хувьд бол. Тэгээд бид ангил байж байгаа бид. Тэгээд яг одоо хэрэглэгч л одоо өөрснөө сонгож өөрснөө дүн тавина шүү дээ бид нар. Аль бас нэг хэрэглэгч дүн тавилан тэн дээр одоо бид нэр тэрнийхээ дахид нэг хэрэглэгчийн цаана 10 хүн байдаг гэдэг утгаараа бид хэрэглэгчтэй хандаж хэрэглэгчийн юу нь болохгүй байна, юу нь одоо ямар санаа оноо байна, тэн дээр тулгуурлаж одоо бид үйлдвэрээ одоо багаагаар жилдээ сайжруулж ингэж явж байгаа бид нар.
За баярлалаа. Тэгэхээр инженер зөвлөж байгаа өнөөдрийнхэн болонгаараа үзэгч та бүхэндээ бид өмнө нь бол мэдээж стандарт хувцар цонх гэдэг маань ямар цонх байдаг юм бэ гэдэг талаар мэдээлэл хүргэсэн бол тэр стандарт цонхыг үйлдвэрлэдэг үйлдвэр нь өөрөө стандартын шаардлагыг хангасан ямар үйлдвэр байх хэрэгтэй вэ гэдэг талаар бол бас зөвлөмжийг хүргэлээ. Эндээс та бүхэн магадгүй одоо хувцар болон металл за эсвэл ямар нэгэн одоо шилэн басаад гэдэг ингээд цонхны үйлдвэрийг сонгох гэж байгаа юм бол мэдээж та бүдгийн сонголтонд бол илүү их одоо тустай байх байхаа гэж бодож байна. Тэгээ та бүдгийн сонголтонд бас одоо мэдээж топ цонх шил компани бол бас байгаа. Тус компани инженер Насанбат та бүхэнд бас мэдээллийг хүргэлээ. Тэгээ танд бас баярлалаа. Тэгээ дараад нь бас улам их хэрэгцээтэй мэдээллүүдийг бид бас цувралаар та бүхэндээ хүргэх болно. Ажил амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа.